Зуны цаг амрах цаг биш, бусдаас тасрах цаг гэдгийг мэдэх үү? Зуны амралтаараа аялангаа хилээ хөгжүүлэх хөтөлбөр нь бүх насныханд зориулсан бөгөөд өдөрт 8-аас 10 цагийн англи хэлний хичээл амралтын өдрүүдэд сонирхолтой аялал арга хэмжээнүүдтэй. Ерөнхий англи хэл, IELTS шалгалтын бэлтгэл, бизнесийн англи хэл зэрэг хөтөлбөрүүдийг олон улсын сертификаттай мэргэшсэн багш нар Кембрижийн хөтөлбөрөөр заадаг ба усан бассейн, сагсан бөмбөгийн талбай, мини гольфийн талбай, тохилог дотуур байр зэрэг сургалт. Амралтыг хослуулсан таатай орчинтой юм. Та хүүхдээ Америкийн нэгдсэн улс, Их Британи, Канада, Мальта, Филиппин, Малайз, Ирланд зэрэг 9 улсын зуны кемпийн хөтөлбөрөөс сонгон хамруулах боломжтой. Хүүхдийнхээ амралтыг үр бүтээлтэй, дурсамж дүүрэн өнгөрүүлэхийг хүсвэл амжиж бүртгүүлээрэй. Илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл "За" гэж comment хэсэгт үлдээгээрэй.